Дээрээ хоёр бүлэг болон хуралдаж байгаа нөхцөл үргэлжилж байгаа гишүүн Батэрд нь онцоллоо. Гишүүдийн нэг талыг ерөнхий сайд ахалж байгаа бол нөгөө талыг экс ерөнхий сайд удирдах, түүнчлэн өрөөндөө сим хуралдах болсныг экс сурвалжууд хэлж байгаа юм а. Бид зарим гишүүдээс энэ асуудлаар үргэлжлүүлэн тодруулах ярилцлага хийсэн юм а. Ирэх баригч намын 65 бүлэг эрэгчлүүдэд хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэх олон нийтийн сүнслэг авахын тулд эрэгдэлт харагдах нь чухал. Харамсалтай намын даргын ерөнхий сайдын талбарч хуваагдсан гишүүдийн сөргөлдөөн өнөөдрийг хүртэл үргэлжилж байгааг чуулган нэг цуралдаан дээр салбарын сайдуудыг томлох хавцад батлан харуулад байгаа юм а. Үүнд зарим гишүүд дараах байр суурийг илэрхийлж байна. Тэ бол нэг асуудал бол байгаа. Бид нэг л зүйлийг хүсэж байгаа энэ засгийн газраас. Өмнө нь одоо энэ засагт ч орж сайд хийх гэж байгаа хүмүүс чинь бол одоо одоорны ерөнхий сайдын чинь одоо янз янзаар нь хэлж одоо энэ намаас одоо хөөх ёстой, энэ бол одоо буруу зүйлийг хийж ийн зарчмаа ярья гэжсэн хүмүүс одоо олон сайдэр томилогдлоо шүү дээ. Тэгээ энэ хүмүүс маань одооныхоо ерөнхий сайдыг урагшаа хараад өмнөх тэр хэлж ярьжсэн зүйлээ мартаад дэмжээсэл гэж үсэж байна. Тэрнээс биш одоо дахиад л нөгөө зүйлээ яриад ингээл нөгөө ус төржилтэй эхлүүлээд битгий байгаасаа нэгэн өнөөдөр ерөнхий сайдын зүгээс бас одоо тийм эвтэй найртай асуудлаа шийдээ энэ засаг дээр байгуулъя гэдэг одоо бас өөрөө шийдвэрлсэн учраас одоо тэр хүнийг хүндэтгээд комьюнитигаа зарчмаасаа ажилласаа гэж бодож байна. Одоо тэр үл тийм зүйл байхгүй хаа. Би лавд гэж хоёр талт бүлэг мүлэг туваагдаагүй 65 бүлгийн хурлтал энэ 7 хоног суулсан, өнгөрсөн 7 хоног суулсан. Тэр ийм агарал эвдрэл баг. Ер нь бол угаасаа бид нар нам гэж нэг л одоо алгатай нэг л толготой нэг л одоо бас айл өвс тэмчрэс бол хоёр талдаа хугацаад одоо хуваагдаад гэдэг юм уу ямар нэгэн байдлаар асуудлаа шийдээд ингээд явна гэж байхгүй тэмчрэс нэгдсэн бодлого нэгдсэн зангидсад үзэ санаанд орол нэгдэж бид нар ингээд явах хэвээр тийм болохоор би бол одоо нам хуваагдаад гэдэг нь бүлэг хуваагдаад ингээд явж байгаа гэж ойлгохгүй. Баггүй хугацаанд зөвшөлдсөж талцсан маргалцсны эцэст хүлэн зөвшөөрөгдсөн сайдудаа хатуухан шүмжлэгийг илгээж хамгийн ихэнх томлох шадар сайдаас гэхэд 10 гаруй гүшүү үг гэлж асуулт асуусан нь намыг нэгдэлтэй байна гэж харах боломжгүй болгож байгаа юм а. Сөрөг хүч арслан намын дарга Эрдэнэ эрх баригч намын бүлгийн талцал үргэлжилж байгаа. Энэ нэгдлийг энэ намаас харах боломжгүй гэдгийг онцоллоо. Нөгөө 33-ын тал нь 60%, за 32-ын тал нь 40%, тэгээд 40-60-аар одоо хоёр таласаа хамтарсан засгийн газар байгуулчлаа шүү дээ. Тэгэд эн чин өнөөдөр эвсэж нэгдэж байгаа хэлбэр мөн үү шүү тий. Цаашдаага хэр доктортой байх вэ? Хэр одоо эвтэд нартай байх вэ гэдэг асууд яригдэн шүү дээ тий. Тийм учраас би бол одоо нөхцөлөдлийг харахад бол эргэлзээтэй л харагдчихэ. Гэхдээ улс төрийн нам бодлоготой ухамсартай ёс зүйтэй байхын тулд одоо энэ нв нэгдлийг хангаж ажиллах үүрэг хөрсөх гих хувь хүнд ногдож байна. Хүний ааш аяг гэхээс илүүтэй эрх баригч намын эвнэгдэл хамт ажиллагаа улс орны эрх ашигч чухлаар тавигдах учиртай. Урлаг соёлын зүтгэлтнүүд хүнд өвчин тус бол бусдаас хандив гуйж эмчилгээ хийлэгдэж шиг нэгэнд тогтчээ. Монгол төрийн дээд шагналуудыг хүртсэн хүмүүсээ төр ийм хэмжээнд хүргэж байгаа нь эмгэнэл болж хувирад байгаа юм а. Энэ сэдвийг сэтгүүлч Наран Туяа үргэлжлүүлнэ.